Vas-y, t'en Ah, fais pas. gentil. Маргааш чи 29 билүү? 28. Баруун тал дөрөв сквад шүү. Юу яриа мэдэрсэн үү? Гэрчлээ. Ног тавьж. Тэр нөөс өгсөн мэх үү? Тоо авсан хэр? Авсан. Болон тавиа ярьцах шиг байна. Алсын наатай чи. Алсын хэсэг. Алсын. Алсын намайг алсан шүү. Шэ энэ найз нь алсан шүү. Үгүй энэ намайг алсан юм. Цонхоор багтаж олох гэсээр л. Йоо. Энэ зүгээр цонхны хажууд ээж байгаа төсрөл шууд орчдаг болгочихоос яа ядраа. Тэ? Welcome to PUBG Mobile. We will be taking off soon. Be prepared. Hi, hi, guys. Hand bomber. Сайн дуус гэм дуусааг бол хоёрыг нөхөлчихөн байс. Э? Дуусааг бол хоёрыг нөхөлчих байлаа. Хин дуусах гэсэн. Бид гэсэн үү? Тийм. Уу би хара нархаа аль гэж. Дуусааг бол гээгүй шүү. Тэрас. Намаг тэр чигчтэй ч алсан. Би хайрыг босгосон ч хайр намайг босгосон ч хайр төрүүлээ алгалж байна. Араас нь гарах гэсээр их хөхи. Хүн байна уу? Хүн болж байна уу? Мэдэхгүй. Ахгүй нөө.
Гарбуулаа. Гэхдээ яг ясан дээр гарбуу бол алан тэ арай амдрал дээр бол. Тийм шүү дээ. Бодлом шүү. Гурк санастай. Хийхгүй юм шиг бахаа. Аа, бодлом. Ада гурк сахуу. Хав ёо. Хайр нэмэх сах уу? Бол хайчих уу? Тэ хойло сургуул орох уу? Хараа надад өлгтөө буухгүй наа. Өлмөлөгч ахгүй хайр нэрээ ухаж амжаагүй. Юм машин дүүж хийсэн. Тэд нэрээ бүгд нь ухчихв. Оо тий. Тал талт ороод явсан юм байгаах уу? Яс яс яхоч их шиг. Ухаа шиг нь ухчаад. Хаяа хаяа ярэш ярэч. Наа дахиад. Юу вэ? Хүнө оо байга. Тал под уу? Тийм лээ. Бодмор ч гайгүй юм аа. Тэн дөрөв очирч өгчлээ. Арай имлэг байдгүй. Ба. Кичээ хүмүүс уусан багсаа. Бас мэнти юун дээр нь. Ядрагатай нэгсэн.
Тэр нь яах вэ? Яаж тослох вэ? Бэйчи хоёлаа. Хаал под дуурж байгаа юм. Под байна. Хм. Харин дэвтэр. Йоо. Ганц үлц. Ямар юм бэ? Хайр очиж талчаач. Хүнээ барьж байгаа. Шатан дээр. Хаан барьж байна. Чигээрээ шатан дээр. Хаш нар. Яа. Хайр нэг гадаа болсон байх гэж талсан. Халаагүй шүү дээ. Халаагүй юм уу? Халаагүй. Хайрыг доктор байгаа нь чигээд харч өөрө бити дуусах масгай гэдэг үсттэй. Үгүй гадна хай нокс юм уу? Нокс юм уу? Хэнтэй юм бэ? Welcome to PUBG Mobile. Тэрэ. Миний өнөхөр амьд сонинд тоглолт. Яа тэнд тоглолт. Харин хүслээ шүү энэ төр гэж юусаа хэлэхгүй. Хэдэж хоёлоо орсон бол уу энэ зүгээр байгаа хэвгүй. Тэгэхэд бол ёо тийм юм шиг тэгэл ганцаараа очивол Нагсныхаа дараа хайрыгаа байдгийг хамгийн шүү. Мэдэ? Мхм. Йоо, яаж бод. Ахаа. Арара. We will be taking off soon. Be prepared. Ай хэ. Эй, трот. Сафро. Эн. Did you want win the tournament? Trot. Скотчоор. Угу. Ого нэг. Дуа нэг скот шүүс. Хари флэр гантэ. Хари шаллаа шүү. Энд хамтаа сонирч. Надаа хамтаа зааш штэ.
Эрэ надаа боохгүй шүү дээ. Энэ контейнер цэцэр нэг байгаа. Алцсан хэрэг. Алцсан мó. Хайр шахлаа шүү. Хүлээжээ. Хайшаа шахсан юм бэ? Хайшаа шахж байгаа юм бэ? Энэ зүг нь орой. Мишиг оо бэ? Ох юм байна. Бен. Нэш хэрэг. Хэрэг нэш. Хурц би өрөвчихсэн. Юм ахтай нэг ирээд авчиж болтгүй юм байна. Ох юм ах юм уу? Тэд ох юм аваад. Тэд ох юм аа даа. Аа баярлалаа. Ох, нас ч илүү өгсөн шүү бэ. Баярлалаа. Шахлаа шүү. Брэд тотын нь хайрт. Хань. Энэ вэр мэрт хүн байхгүйсэн мэт дээ. Цан байж байгаа. Наа урд тацөх юм. Хэ зөөрч чи хэрэггүй мө. Тэр улаа тоосон байсан юм уу? Тоошо буулаа. Баруун тишээ явлаа. Яваа хараа. Шахсан шүү. Кичи. Баш дотор. Хитүүн рүү шахаж байгаа. Одо топ байна арай. Эн байсан ганц нэг яг уу шидсэн. Бараг ноклох гэтэр яасан ноклох гэдэг.
Тэр ч одоо энэ энэ дагыг хайрна бодё зөө. Нөгөөч шавчлаа. Саша буцсан уу? Тэр зэрэг байгаад байна. Ай га шопер эрэ. Шинэрэ. Имлэг байна уу? Имлэг аяра. Хууе би яг гүгхгүй юм бэ. Таран юм хэлдэ. Хайр наваар бүх тагшгийн дараа коммент хийдэгтэй хайртай. Хайр ингэлтэй тэгэлтэй ч шиг өөрөө амир чадахгүйсэн мэт. Гэхдээ хоёлаа шууд бараг юу яадаг вэ тэ? Юу? Бараг шахдаг байж тэ. Ноцтой шууд надад хэлэх хэрэгтэй. Гэтэ тэр нээд гэхтээ миний нээд уг нь л орсон байх хэвээр ч. Нэг малтай байсан бол босчихсон те арай. Welcome to PUBG Mobile. Би сая тэр юуны ард сууч чадсангүй. Ямар ч юм ингэж өвччихэд. Тэний ард суусан болчихгүй юм шиг байна. Хойд эсвэл даваад шууд өшөрч өшөрч цаадын байшин дээр өшөрч. Баярлалаа солихгүй хоёулаа. Буцаа. We will be taking off soon. Be prepared. Харин гэхдээ сая үнэхээр туслахгүй нөхөрчүүлдэг гэж бодоо. Харин нөхөр нь хамтгаа хариг нөхөр нь хамт хүчлээ гэж бодоо. Цагийн гадагт уулаа усан нөхчих хүчлээсэн үү? Өрөгдөгсөн баг шүү. Би тэгтээ амар онсон шүү дээ. Цусаа нөхчих бүшсэн. Заач би хайрлаа гүйхдээ амар их онсон болохоор. Хара. Хайр нь өйдөх үү? Түрүүлж нөхөрт энэ хайр нь өйдөх үү? Хүүэлэ. За. Эхгүй хайр өмнө нөхөрч юм бол би бүр амар стресстэй болчихгүй. Хараад тэ бараг хамгаалч чаддгүй юм дөө хөшгө. Хамгийн гол нь хайр нөхөрч дуусахчдаг юм уу? Арахгүй штэ би чи ATS Squires Lover гэсэн байж зүтэн чинь гэх шиг. Squire-ийн нэтх юм ингээд шууд алдсан чи.
хүн болсон юм аа. Ок. Би яг ингээд нэг бодсон шүү дээ. Яг намайг бодсон үед зэрэгцээ таар бодоод алчих юм бол би яг бодоод алчин шивэрс. Тэгээд би нөх. Тэгээд нэрээ харангуй бишээд байгаа хөөх. Тэгээд би нөх гэсэн шүү дээ дараа нь тэгээд. Оо, цонхоор гарч таа гэж. Цонхоор гарч таа гэж чи. Нэрч. Болсон уу? Юу? Хоч. Тогой. Харин тэмцээн дөрөв 1 минут болох шүүш. Харин би чамд зөндөө ажинаас чинь харсан 1 минут дуухгүй лээ. Яда шүрштэг буутай болмаар штий. Хи хайр ухчих юм уу? Ухчих юм шиг тэрэ. Тим бэ нөө? Хад ухчих юм бах та. Тэр дөрөв сэрэхтэй юу? Олчлоо. За хаш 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 хас хаш машин болгох та. Сонин розоктер буухгүй хүмүүс буухгүй. Бочтер буухгүй хүмүүс буухгүй. Солигдод. Сайн өмнөх матч дээр нэгдэст хамаа намаа намаа шилжсэн. Тэ. Хайртай талын өгчгүй нэ дээ. Гуравтаа дүрм биш. I got supplies. Надад дүрхтэй байга. Тэгээд Үнхээр шүрштэг болтохгүй нь. Ямар буутай юм бэ? Яагаа 16-ыг яа. Өдөр. Тэ энийг цуглаж яхих юм болохгүй л. Тийш гараа хойтоо. Хойтоо хойтоо. Ма. Ма.
Дуусан арай. Дуусан. За им дөрөв. Дэви. Маши яаж болох вэ? Бустаа хийх шүү. Бурлуутуу. Харин чинь флэр боцчих. Location. А не хэрэг. Шитримо. Mark the location. Дахиад нэг бодчих шүү. Хорошо, хорошо. Хайр өсрөө буусан юм шинэ шинэс. Тэр тийм юм шиг бах юм. Цаа зөөе. Цаатлын дроп руу. Ухчих хайр. Би өмнө нь хэр гантай яж байгаа хүс юм биш бодоодсэн чинь. Ганта хийлээ. Дөрүүлээ инсээр гараад ирсэн юм. Шахчдаг ус өрүүлээ. Ямар тэнэг юм байна? Зас. Би хэр их тэнэг байна юм бэ тэнэг? Юу нэр дэвтсэн? Эм дөрв. Аа? Эм дөрв дээр би нөгөө нэг дөрвтэй дуран зоочсэн байхгүй юу? Тэгээ скарл дээр red dot дээрсэн байхгүй юу? Тэгээ red dot-оор байлдахгүй тэнэг юм шиг. Юу гангалсан ч л өчлөө. Дурнаа гал. Би варанаар гарч ирэх юм бол үгээ дурбуцч дөрвөлээ гараад ирчих хэрэг үү нэрээ. Яаж ч үгүй зөвөн дэ дуурч байгаасан сэгцэн. Яа би фрас юм бэ нэрээ. Зөрөн би юундэр.
Яг явах гэж байгаа ч тэрхийн. Welcome to PUBG Mobile. Харин таны чинэлж ам. Оо, чинэлж өгчлөө. Яасан би? Нэг хоёр хоёр нэг гоогийн чи ямар болсон бол гэхдээ дандаа хайх хүрэн байж байгаа. Тайлан шидсэн юм. Юу хүрэн хүрэн юу хоцоо гэдэг нь дандаа хайх хүрэн байж байгаа. Чиша тавилт дээр явсан шүү дээ. Thanks bro. 100,000 стараад үзсэн. 100,000 стараа. Хэд нэгэн юм бол гадгүй сайстараа харагдсан шүү дээ. Нэг сайстар 100,000 юм. 100,000 бол. Тийш. 100,000 ч 1,000 бол. Стар стар ачаад үлч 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 гэх тээ. Тэ. 500 мянга зам гэх. Баярлалаа баярлалаа. Стар явсан баярлаа. Шал дэлхий үсэрсэн. Хойло барай. Өн хайша бас яар. Сэр бус. Эх. Хойло яч үйч яах уу? Хтай. Энэ машин сулчих. Бэлт шүү дээ. Юу болчихоо? Яаж гоох бош дээ. Энд түрээд шүү. Энд дотор хүн байна. Дээр нэг нэг хоёр хүртэнэ нөө. Дээвч дээвч. Хэм таарсан. Ямар тэнэг юм бэ? Ямар ч буу байхгүй шүү. Буу байхгүй шүү. Би яах гэж орсон яа. Буу байхгүй ч байхгүй. Зүгээр өөр тишээ очих гэсэн шүү дээ. Тэгээ буу авч ирж үлснийг алах гэсэн. Ямар юм бэ? Би бүр болчих юм байх гэж байна. Сайн сайн юу? Дөрөв өрөөнд орсон. Дөрөв өрөөнд ядаж нэг бүү байсан бол бүгдийг нь алдсан шүү дээ. Хараа аль хэдийн ухсан байсан. Ухаагүйсэн шүү дээ. Би ухсан шүү дээ. Үгүй. Хаалх нь хаалттай өрөөнд бүгдээрээ ухсан өрөөнд байсан. Үргэлж. Welcome to PUBG Mobile. Цогтой. Цогтой ихсэж байгаа юм. Хайчих чиг гэж бодсон яарэ. Таныг байшин бас боо авчихсан зэрэгэж ирсэн. Тэнд дэрс тэнд тоо. Араа бүтэ өгөх мэдчихгүй хэвчээ. Хуй. Юу юм. We will be taking off soon. Be prepared.
Харин, харин. Золон нүдэн энэ жаа усрээ. Сэтгэлд ямар сэний усрч бүр гоцроо болчихсон. Тэ хамгийн тэнэг нэг нь тэр жижиг жижиг бодож нэг буу усан байна. Хөөе, хамгийн тэнэг хайр буцаж орсон юм байлаа. Эхстэн. Мм. Сайн ихтэй зөгтөх байсан газар хайр. Цагтаа хайрэ зөгтэй гэдэг. Тэр зөгтөж яах юм? Чикен төгөөр яах юм? Аннаа тийжч юмс хүн. Гуцруу. Я боо эсэнгүй. Эй, эндөр хайсан юм. Төв энэ хоёр тоглон бай. Бага. Зоори хоёр тоглон. Тэрэ альны хоёр тоглож хүмээсэн. Манай юу? Тий. Одоо байгаа мó. Баггүй. Ой. Зүүн чи хацаад дууцсан чи ямар юм бэ? За шахи. Хашави. Дунтлуу. Дунтлын сэрэ. Хэ хитэв. Дунтлын сэрэ орсон юм уу? Орсон. Тэгвэл атал мочиг хийж сарсан ч юм уу. Хайрч дараагийн сэлгүү орсон юм уу? Хара буутара, над руу буут. Хара буут. Би эсэ. На эн дүрүү руу буутач. Ишэл би бичлээ. Бас өглээ. Яах юм бэ? Дайлтай. Хошо машин.
Удаач чиш юу би эсэхтэй хачна намайг бууж байгаагүй чи яаж мэдэх юм? Гоо бууц чи би угаасаа барахгүй. Эсэсэр буудаад хчих. Тэ миний буруу юм байна. Тэгээ голихоор шахахтай тий зүүн талаас нь шахахгүй. Харин. Welcome to PUBG Mobile. Яа. Одоо юуруусаа сверни бууна. Гинт юу аим биш юм. Бат юм хэ. Ой, шоу хийх гэсэн бат. Харин яг энэ Mark the location. Энд зал. Энд зал. Энд айн биш энэ. Энэ шинэ. Харин ингэж гүйдэг те. Харин. Хогцо тэмдэглэлээр яваа. Be prepared. Хогцо тэмдэглэлээр тэмдэглэлээр. Би баг тэмдэглэлээр тэмдэглэсэн чинь дэжгүй нөө. Дэжгүй. Йоо, йоо. Сайн ил ямар атал. Харин харин PUBG гэдэг чинь юу вэ? Аз гэж байна чи. Сайн байна. Би эсээс гамдсан байж байгаа юм гэдэг чинь нэрийн аа. Чи нэр юм дүрм сүмгүүс юм уу? Сүмгүү. Өөрөө сүмгүү боогч яд юу гэдэг? Эмийн танда Яа сайн юм шиг юм шиг. Хүн байна уу? Би цаа хитүүр. Алгал юм шив шүү. Хойлох нэг үчтэй хэвчээ. Оо хитүүр хүн боох боо. Хайр ингээд дагаж буухгүй нэг салж буухгүй бол. За 1 минут ууш ёо ёо. 1 минут хугацаатай шүү. Өөрөө 1 минут. Нэг минут хол юм. Өөрөө тийм хүний хамаг орох байшинд орчихж байгаа байхгүй яа. Замын замын цат юу хаа яа. Харин чи өөрөө замын цат л юу. Явлаа. Яв яв. Хөөхгүй л хайрыг тойрж явсаар агаад хамаг цаг байхгүй. Би гэхдээ ухчихж байгаа төөрөөд өгд юм уу? Хаяа. Нэг орсон машин гараа дахиад орчиход ичи. Цаанаас нааш нь төвч. Яагаад? О машин доош. Сайн уу? Сайн яв. Сайн яв. Машин авчих юм шиг.
Цэвэрний дэш энэ их биш биш байт юм уу? Дөрөв машин биш. Хоёр ба. Хоёр джип, хоёр. Нэг Дасиа. Нэг баги. Тана машин аа яваа. Дагаад яваа. Энэ хайр яраас машинаар дагаж явна гэж чи алаан юм бэ? Энд чи нэг ч хүн буугаагүй боддоо. Сургууль дээр ирсэн шүү дээ. За хайр нүксэ. Яс яс. Хараасаа салаа авчиж. Энди норт. Шат ирсэн. Хаан цагаан олдгоо. Гомсторой. Яг энэ урд жижиг цаг. Тэ жижиг байх. Урдлын том байсан байш. Харин хоёр дахь цонхоос гурван дахь цонхондоо зарчнаар байлч. Харин юу ч хараа яхаа мэдхээсээ. Ингэсэн намайг эднэр ч угаасаа дуусчих. Оо хайр ичсэн. Хараа бэлт бэлт. Ташор. Цаатын хүрэн, цаатын хүрэн дөө.
Дайл хасчих юм уу? Миний. Гүү. Дээр дээр гарцсан мó. Хайр болгоч тус цаад баруун талд нэг хүн баг. Not just a bad thing, but I'm not. Хэр шин дээр ээж вэ за? Ирсэх шин хэрэг. Хачуу. Хачуу. Хэр онхсон.
хаал орсон шүү. Наш наш энэ. Араас бодох гоцтой. Нүгүн ганцхан байна да. Бараа тлих, бараа тли өрөөндө байгаа юу? Зүүн тлих өрөөндө. Смок, смоклч хоо. Яг нь. Мэ шахард. Бүртэшээ. Гүгү. Тэр алцсан ба. Мяал буутайсан шүү дээ. За зон руу явах уу? Сайн их баг ихтэй хүмүүс ирсэн. Соч мэн яш. Хэр гадаа гам уу? Энэ зогсоо зогсоо. Мин юу сонин газар тавьчваа яраа. Энэ доор хүмүүс байгаа ч дээ. Байхгүй шүү дээ. Машинтай байсан шүү дээ. Ирж зогссон шүү дээ сая. Тэр энэ урд байгаа шүү. Тэр цааш явцсан. Барьцсан шүү наач шүү явчи. Пүшлэр. Оо сан дээр барьцсан. Thank you.
яаж ингэж хитэн дээр хөвтэй таа юм боо мэд. За машинуудаа ирэх хэрэгтэй тоо. Ич чи шуурай. Тэр чин нокерч байсан шүү дээ. Нөгөө гүрэцтэй. Тэр цаанаас нокерч байсан шүү дээ. Hey. Hi, Manacha. Like you, Paradee. Hi, Manacha. Тэр бас юм уу? Байхгүй юм шиг. Тэ дээд төр хүн байсан даа. Эний дээр үү? Аль дээр? Маудаа ч хүн бай. Эсрэгтлийн улаан доо. Тийм ээ, хоёр дахьтай ч. Хитэ нэг үнэ хоёр байна уу? Нэг л юм шүү шээ. Нэг л цах байгаа дээ. Би трийг авчих юм байна. Эний ард. Басуу. Хоёлаа юм. Хараа шүү бэрэр. Наша гуйц. Хөшлөсөн ирчийн зүүн талаар. Хойлоо ирчих нь ирчих. Хөшлөс гарч шүү дээ. Хин. Тэр нээс уурч. Шахтлаа шүү.
Ари хатам яаж байна? Эно? Тэ. Нэг нэг чи. Йой йой. Нэг нэг чисэн. За юу яа. Хашаара. Машинтаа суу. Йой, зон руу. Ягаад удирдах болох байна ахмаа. Тэр удаа ч юм даа. Тэнд юу дүрсэн? Миний хот ягаад хуруу уртлцсан юм бэ? Хаа энийг уугаш шүү. Оо тэр биш тийм. Шууд босооч босооч хэлээ. За чи ямар юм юм. Харин ингээд фитл. Бута баярлаа. Тэстэр болно. Тийм ба, тийм ба. Монжис ойлгох хэрэгтэй юм. Бирисэм. Бирисэм. Хараа. Адалтч байна уу? Багхгүй. Цэнгэн дуусах юм. КД хэлээ. КД юу 4480 байсан сая. Welcome to PUBG Mobile. КД харц тоглолтгүй шүү дээ. Ани оролдгүй юм бол 15 тоглохгүй. Ани орсоор байна. Тэпанэ. Тийш. We will be taking off soon. Be prepared. Хан бох юм. Хан бох юм. Харис. Сэж ч боёо. Харис.
Өө өө өө. Хайда буруу үсэрч. Цума чуучу капрур ордуу. 62 мэж мэж. Хүн бож нэра. А сотгос үсэрсэн бэ. Тааш тааш. Буутсан байж шин байж шин. Суултэр хүмүүс хүмүүс байсан ш. Дик юм. Хараа хоо ик юм. Харсан нөхөлдсөн үгүй юу? Хэр шахсан мө? Шахсан шүү. Энэ гараа хашаа шахсан шүү. За шахташ орой. Та байна харин нэг шидчихв. Аа баа хүн. Яг хэрэг хэрэг. Манас чи нөхөрсөн ш тэ. Тий энэ дүрийн нөхөр нь юм уу? Оо. Хара шатаа шара. Мм. Нэг хил аржээ. Бас чи яах вэ? Аа. Хара ямар сони? Яасан? Миний эх юм дэжтэй.
дөрөв экс байгаа хэрнэ? Red dot гэдэг. Red dot-оор солих тий. А наа ч алдаа багчаа. Хара ямар ч дурын хийсэн Red dot-агаа дээ. Харин тэгт юм уу алдаа. Сургууль дээр хүмүүс охин бодно тоо юм ааш. Хүчтэй шаардсан хүмүүс байна. Пүшлэж байна. Араас чинь хөөж байна. Бас мэлтэр сүмсэн юм даа. За. Хана нэрэ? Хар сэрэн үү? Тэгээ нэг хортлоо. Би яа дэмич авч байгаа гэх юм. Сургууль дээр хүмүүс. Өвш апартмент дээр хүмүүс. Дурангаа хэрэглэмээр байдаг нэрээ. Арай арай. За. Хэлэ цаа тийм юм байна. Шинэ дээр суучээ. Хэрэг чи пүшлц юм уу? Йоо, хэвчлэн хоёр гараар суучээ. Гурал байгаа юм шиг. Бүр цаан дэвэнтэй нэг. Энд тохой. Машинтай эхэн. Тэс машин дуурал. Йой. Йой, миний энэ баран юу маш их.
гар, наа дээрээ гар. Наа дээрээ дээш гар. Тэгэд яах юм бэ? Хараа, хүний чи яаж тэгэхээр хараа. Боо, хайраа авсан шүү дээ. Хүн байгаа шүү дээ. Чи ямар сайн сонин гоцолоо вэ ёй. Хайраа. Харас бод мод гээ хилэлтээ. Шал урамгүй болчихлоо. Аруулна гэж байсан. Яага? Яагаад та? Гэхдээ өөр амир тэнийг агаад шттэ шээ. Тэнийг авахын цай шээ. Амир чи зүгээр л хараа дээшээ гар гэсэн наавраа дээшээ гар гэсэн дээшээ гарсан чинь төгсөн байх. Би дэлгэрэнгүй яар гэдэг гоол хаа өнө бол. Хараа чи бүр хит хит удаа ингээд харч шттэ хамт. Васа. Зүгээр дээшээ гар гэхээр чинь дээр ирсэн байгаа гэж яаж вэ? Тийм биз. Дээр энэ хэрэг араас нь бод гэхээр л амдааш. Юу нь л. Скай угаасаа ингэж ярьдаг л та. Угаасаа л ингэж ярьдаг л та. Угасаа л юм ойлгомжгүй бол ярьдаг л та. Мэдэн л дээ. Хэлбэр тэйч. Угасаа энд энд гээд байгаа хэрнээ хаана гэдэг энэ ч мэдэх. Дээ. Би тэгтээ бас. Ингээ бүтэн өгүүлбэрээр нь чааш. Зүгээр. Иймэрхүү зүйл дээр урлахын чаншийн зүгээр таныг тоо чуулах юм байна. Сайн сайн гэдэг. Тэр ганцаараа өөртөө яриад байгаа юм. Тийм ч юм 128 юм ярьж байна. Үч хатаа. Хэрэгтэй чамаас бүтэн хэлбэр юм. Welcome to PUBG Mobile. Бүтэн хайр шууд шууд тэгнэ хоч бодож бодож шууд үхчих гэсэн. Тэр яг нэг юм хийх Хэрэг яаж сүсгүй ингээд ингээд чи чадаа. Хэрэг. Сая хайр зүгээр дэж гарсан ч алдсан. Тийм. We will be taking off. Ямар ямар тайлбар хийх юм бэ? Тэр хүмүүс чи яаж гэж аарсан? Мөн тэр байшин үзчихсэн.
Миний шатаар гарч ирэх юм ах гэж бодсон шүү. Хоёр шат гэж шүү дээ. Нэг нь миний, нэг нь миний чинь. Тэгээд чи өөрөө ха талаар дэшээ гаргаад намайг алуулчих юм уу? Мира мааромо. Сайн байна шээ. Хара одон дээр алаан болсон сайн. Чи жоохон хойл болчих. Хаан бохоо. Хаан энэ том руу том руу нэ ричээ ричээ. Садлаарай. Ишээ юу? Тий. Наавч ч хүмүүс бууж штэ. Би ч гэсэн Окей. Аа, окей. Ээ, би хамраад намайг өөр газар мэдэрүүлэхэд хайр. Ингээх үе си юу чи? Сүнэч нөхөлдгөн дээ. Гайхалтай. Миний арт нэг хүн болцсон. Арт нэг хүн болцсон. Хайр ингэж мөнгөлөх юм уу? Нэрч чадна пүш пүш хэрэгс наваа ихтэй үн тумэр нексис бүсиг үгүй пүш тэгтэй нэр пүшлэхгүй юм хинэрөө пүшлэх юм энэ л үнэх чинь Зүүн дотор хүмүүс уушдаг шүү. Тэр нэг ордон дотор. Би угнаал энэ хажуу тал. Ишээний хүн босахгүй юу? Тэнд л бүшлээд байхгүй. 700 өдрөө. Оо, маш юу юм. Пе тотон дүн дүрцөө. Би яг юу хийхээ мэдэхгүй байна оо. Зүгээр тэгэл чекин тийш дээ. Болохгүй нөө. Миний зогсож байгаа байшин мэн штэ.
Хоёр давхар уу? Та тийш шаардлага. Үгүй нэг давхар. Харин нэг хаагур нь бүшлээ юм бэ? На чи хүн дуугарч байна уу? Бүр аар тас. Уулын дээр бодоод ах юм. Уулнаас аа. Уулнаас юрдөөсөө шаргатж байгаа мэрэг. Тут тоори тоон жоохон доош юм шүү. Хаста. Пот юм уу? Ирц юм уу? Пот ээ нөө. Нэр их зөрийн хат төв дөг юм шиг. Тэрхэн гол дөг юм шиг. Бэч бэч гэдэг шүү дээ. Энэ пот юм уу? Байлж байгаа юм уу? Байлж. Пүшлээ өгчгүй харин. Чи гэдэггүй маань хүлээж байна. Йоо би энэ мэрамар дээр чи гэдсэн чалаа байсан чалаа. За пүшлээ хэрлээ. Өгчөө чадна. Хаашаа пүшлэхүү, дээшээ пүшлэхүү, доошоо пүшлэхүү. Доошоо доошоо наа цэнгэл цэнгэл хүрээлэн наа цэ ордлоо. Энийг яаж пүшлдэй? Баруун талын орно. Шууд чигээр хоёр тишээ гүйшдэл сунаас болтой. За Сонос бүтэг гүлтэй хий баруун алга маа. Одоо ийшээ гүйлсэн үү? Тэр сарамжтай хаалга харж байгаа дээрээ. Хаалга маа тийм. За. За тэгээ сонос бүтэж хүм за. Тийш байгаа. Бууга барьж гүйх юм уу барихгүй гүйх юм. Бүтэг. Сонос бүтэг гүлтэй хий. Сайн хийх гэж байна. За одоо байж байна. Хүн дуусах юм уу? Дуусах чинь. Айл тайлх юм. Дээр үү дөрөв. Мичгүй амар их юм дуурал. Дээр л юм уу та? Одоо дуурхаач л. Жохон дээд, жохон дээд шүү дээ. Ни шат. Энэ цаа төвчөндөө үрч харагдаж байна уу? Тэмэр хэцүү юм байна. Бэн хүн өвч нь. Харагдахгүй сонсогдож байна. Нэг сонсогдол алгуулсан. Үгүй.
хүчтэй дүгэ. Яач тугараа. Хана болов. Дэвтэр. Био гүйж гад алуулах гэж. Я тинь гэж тийш ярьж тий. Юу вэ? Тэ машин чинь шатсан байна. Арт снайпертэй хүн биш тий? Яаж мэдээ таа? Снайпер. Өөрөө миний асуултанд хариулж чадах болохоор ээ нү болохоор. Миний асуултанд хариулмаар байна. Ямар хариул? Снайпер гэдэг нь яаж мэдээ таа юм бэ? Яр хүмүүс ирчээр. Юу сонсогдохгүй нөө? Хөөе, надад өөрт маань сонсогдоод байна. Чамд сонсогдож байгаа ч надад мэдгэдэжiin. Би сонсогдохгүй юм шиг. Тэгээрээ. Тэр лсэн. Энэ хатан дээр болохоор шал өөр харагдана. Чиний яг онилж байгаа чинь амжилттэй юм. Нуур хана. Нэг ятлах шүү дээ. Над тэр чинь хасан дээр юм шүү. Тэр тэр тэр. Сайн яонсон дээ. Хэрэг. Сайн тэнсэн. Хэрэг. Хм. Пабжины ертөнцид дэж штэ. Хм. Хайргуугаар бол би хинч шиг авахгүй. Ягаад?
хайртай тоглохгүй л надаа ингээд ямар ч утгагүй байдаг аахгүй юу? Welcome to PUBG Mobile. Хараа. Хайрт гэдэг нэг ч төрчихээр амар стресстэй гэж хэлсэн шүү дээ. Хаа болох вэ? Ишээ болох уу? I got supplies taking off soon. Be prepared. Харин яг яаж вэ? Арай тэр яг их харта. Төрдөг рүү. Ишаар. Ишаар. Өгсөн. Харагч дээ. Харагч чинь. Яг байсаар юм. Яг амьдралтаар би нэг иймэрхүү яг тэ. Өөр хэрэгтэй юм байвал хэлэрэй гэсэн юм даа. Аа. iPhone 12 амар юм чи үү? Ой, яг нэг squad боччих шүү. Хаан тусын. Энд дэр хөвөл өвчт магаар юм шиг. Хэрэ. Би үнэхээр энэ байшингуудыг мэдхгүй ма. Ухаж уу? Тий. Уга байшин дотроо бараг төөрөөд байгаа байхгүй би. Хүчтэй зэрчиж үү? Хүчтэй зэрчиж, дуур гүйжлээ. Э? Бууц явж байгаа юм. Син яарч боо байдгүй газар вэ? Тэмэ? Натр хүш чашвар. Боломжтой энэ тохорт 2 хүн байгаа шүү. Шууд ороод төр. Оо за чи чи чи. Би тахвар гүний алчих. Алчихаа. Одоо харин 69-ны ав зүрээ төр юм. Хашааны ав зүрээ. Харин миний яг
Яг баруун тал нь ингэж явахгүй байхгүй. Яг гад мэдрэхгүй байна амар сонь. Миний хуруу сонь болсон юм уу? Би бүр 2 тоглоомын өмнөөс үлээж байна. Эй чи янцлаг түгэ. Welcome to PUBG Mobile. Ой, бред. Чин одоо болчлаа. Хаяр сэнийгэр ямар амир болох вэ? Харин шатан дээр ирсэн. Нэг скот баран талт нэг скот. Ярхан хүн ирчихжээ. Болсоо. А надаа хэтэл. Пинч бэж жах юм уу?
Энэ яг тэр хүмүүс байна уу? Яар хавд юурын дугарч ялсан. Харин өөрийнхөө хэсгийг дуусгацсан баа. Дуусгацсан. Тэгвэл хамт ишлэх үү? Тэ тэтэй шүү. Замын эсрэг талд нэг байж магадгүй. Биш үү? Шишт юу болов? Замын эсрэг талд юм биш үү? Хан замын эсрэг талд байгаа юм шиг. Танайд сэма. Я бас ч гад үзээс. Хар цаана байлж байгаа мó. Тий. Би яг натгач камерлаас ич засах гад. Миний ард нь юу шүү? Ахтасны бодол ярь тоо. Тэ биш ээ цаатын байшин байшин. Мар хэчүү. Чүү.
Ой, байг аваад явчихв. Oh my god. Ben önde. Ni artı var lan. Chance bot şunu bari tara. Tere. Tere. Sen hal. Ben o. Rosen dere. Watch out. А тэр цаатын байшин дээр биш. Ну багтаа. Юуш машин таа хөдөлсөн мө? Тэтэл нь нөхөлцөн байна. Энд тод нэг хоёр. Натин цанхор ши тарэ. Ийг нэ гранат юм арай. Сах. Хоолсон баяр. Тэн дөр пена. Алуу. Хэт илүү дөрөв гэж байна. Илүү байхгүй шин. За тамаа. Энд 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 энд. Хэлцээ. Би бурандгүй юм.
Хүмүүс байна бай. Ороороо. Не, повторяй. Минсай ура шитц, но. Да, я понял. Бүр яваад гэсэн үү? Ноо. Уулд авчихсан шүү. За ивэр. Яр чи үсэрч үсэрч хамаг бими чангалсан юу болж байна вэ? Хоолн дээр нэг хөвчихсэн байхгүй юу? Тэгвэл хоолнгийн араас нь дэлбэлэх гээд тэ хайр нөөдсөн боцч уулаалгаа. Ингээл төвхөн шít нааш цааш. Сар сайн өгөлцөн үү? Тэ. Тэс зор үү? Зон зон руу гүй. Баяш ингээ хараа. Ой, топ метэс бойч. Нааш чи төрөл рүү гүйж ирэх юм дээ. Хм. Байк тестсэн баха. Хайр цанаар орж ий. Дэше юу? Тэ. Thank you.
Бараа толгой шиг яриа шээ. Watch out. Наш гууч байгаа юм бид нар. Диг нэг нэг. Нашнаар нэг. Энэ нашнаар нэг нэг. Мондгшдаг шүү дээ. Төв. Гүүг зонор гур. Буулын дээр нэг машин яваад өнгөрсөн. А тийм зөксөж шүү дээ шүү дээ. Watch out. Бэч нь юу? Бэч. Тэ цааш бэч дээр хэвчихсэн шүү. Аурд байл байл. Тэр бас зүгээр зүйтэйг атаачлаа шүү. За чижигээс. За дуусхай та сайхан амрий та амарлаа. Thanks for watching guys. GG. Thanks for watching guys. GG guys. Good night. Старыг хийсэн үстэ баярлаа. Насан дарын сай төрг хийсэн бэрэдэ баярлаа. Баяртай байна. Сага уурцгаарсан.